сайн байцгаана уу Кумагийн гүшүүд ээ? Кумагийн клубийнхэн шинэ жилээ энэ жил 12 сарын 14-нд Бямгаар ихтэйгээр төлөвлөж байна. Та бүхэн шинэ жилдээ ирэхийг үржээ. Шинэ жил маань бол ерөнхийдөө оролцоон цөөрсөн бидний амжилт гэдэг ийм шинэ жил хийнэ. Тэгэхээр шинэ жилийн арга хэмжээнд та бүхнийг идэвхтэй оролцож бүгд оролцоо хангаж авахыг үржээ. Оролцоон цөөрсөн гэдэг нь ямар утгатай бай гэхээр ер нь бол бид нар шинэ жилийн арга хэмжээг бол ямар нэгэн хүлээгдэлтэй, ширээн суусан байдалтай ингээд хийдэг. Тэгэхээр энийг бол бид нар халаад хүн болгон ямар нэгэн байдлаар оролцсон юм байна. Тэгэхээр энэ шинэ жилийн арга хэмжээ оролцоон цөөрснээрээ бол нэлээд өөрөөс болж хүмүүсийн итгэх санаачлал авж байгаа бас баяр баясгал юм нь өөр байлгаа. Тэгэхээр та бүхний одоо бидний хас өдөр тутмын сайн уншаад шинэ жилийн арга хэмжээнд идэвхтэй оролцох нь үрж байна. Оролцоо гэдэг нь бол өнөөдөр хүн болгон 2019 онд ямар нэгэн байдлаар амжилт гаргасан байгаа. Хувийн болон ажил хөдөлмөрийнхөө хувьд тийм учраас энэ бүх амжилтаа клубын гишүүд хуваалцаж хийхийн ямар ямар амжилт гаргав. Хувийн болон өөрийн ажил дээр тэгэхээр энэ бүхнээ бас клубын гишүүд хуваалцаад клубын гишүүд нь бие биенийхээ одоо амжилтыг бас ингэж сайхан тэмдэглэсэн ийм сайхан шинж чанар бодлыг үзсэн. Оролцоо гэдэг нь ямар учиртай гэхээр за юу гэдгийг нэг хүн нэг гишүүн нэг урлагийн номер таах хариуцах нэг гишүүн нэг унтаач юм уу нэг гишүүн нь одоо бүгдөө тоглоом ч юм уу гих мэтсэнгээр бол бүгдээрээ ямар нэгэн байдлаар оролцсон. Тэр оролцоо орсноороо бол бидний идэх санаачлал өөрчлөгдөж бас энэ клубын үйл ажиллагаа сайн байх гэж байна. Ингээ та бүхнийг 12 сарын 14-нд Кума клубын бидний амжилт шинэ жилд өрж гэнэ. Үргэлжлэн ирээрэй. Бид шинэ цагийн залуусын өсөлт амжилт дээр жигүүрлсэн шинэ жилийн баярыг хийх болно. Залуусаа бидний шинэ жил таахгүй орцсон сурсан шинэ жил байх болно. Кума клубын нийт гишүүд, өдөртх зөвлөлийн гишүүд, зөвлөхүүдтэй 2020 онд амжилт бүтээл, аз жаргал, эрүүлэг сайн сайхны хүсэл шинэ жил дээр уулзцгаая. Шинэ жилийн мэд хүрээ. Happy New Year!